бүхэнд баг үдийн мэдээ танилцуулъя. Баянгүлгүй аймагт олон хүн хоолны хордлого туссан хэрэг гараад удаагүй байхад Дормогов аймагт байдал мөн давтагдсан тухай таагүй мэдээлэл бидэнд дэрлээ. Сүүлийн үед байгалийн аюулт үзэгдлийн улмаас сахилгаан тасалдах явдал их гарч байгаа нь хүнсний бүтээгдэхүүний хадгалтын гормыг алдагдуулж байгаа нь ийм харамсалтай хэрэг явдалд нөлөөлж байж болзошгүй гэж мэргэжлийн байгууллагууд үзэж байна. Дорногов аймгийн Хамрын хээдийн чиглэлд аялж явсан Ахтуу Хамаатан садан 12 хүн хоолны хордлого авсан байна. Тэд 5-р сарын 3-ны өдөр Дорногов аймгийн Эргэл захын дэргэдэх цайны газарт хоол идэж Улаанбаатар хотод ирснийхаа дараа өвдчээ. Хордлого авсан 9 хүний 6 нь халдвар төвчин судлалын үндэсний төвд, 3-ыг нь гэрээр эмчийн хяналтанд эмчилж байна. Холбогдох байгууллагууд цайны газрыг хааж бүтээгдэхүүнээс нь дээж авсан байна. За шинжилгээний хариу олохгүй гарах юм байна. Үүнтэй холбогдуулан улсын онцгой комисс яралтай хуралдан авах арга хэмжээнийхээ талаар хэлэлцлээ. За аймгийн нийслэлийн удирдлага, эрүүл мэндийн яам, онцгой байдлын ерөнхий газар, улсын мэрэгжлийн хяналтын газар зэрэг байгууллага тус тусын чиглэлээр ажиллаа эрчимжүүлж, за хяналт шалгалт, урьдчилан сэргийлэх ажил, ухуулах сурталчилгааг тогтмолжуулах албан даалгавар гаргаж, иргэдэд сэрэмжлүүлэг гаргалаа. За Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссаас Баянгүлгүй аймагт нарийн мэрэгжлийн эмчнэрийн багийг томилон ажилуулж байна. Замун хорлог тайлах зориултын ийм бэлтгэлийг улсын нөөцөс гаргаж байна. Мөн Дорногов аймагаас хоолны хордлогын халдвараар үжилж ирсэн иргэдийг нийслэл хотод эмчилж байна. За дээрх нөхцөл байдлаа холбогдуулан улсын онцгой комиссаас ард иргэдэд хандан сэрэмжлүүлэг гаргаж байна. За жимс ногоог халуун бүлийн усаар сайтар угаан хэрэглэх, түүхий ус уухгүй байх, хоол идэхийн өмнө гарыг сайтар угаах, хүнсний бүтээгдэхүүнийг түүхийгээр хэрэглэхгүй сайтар буцалган хэрэглэх, за хадгалтын горим алдагдсан мууцсан хүнсний бүтээгдэхүүн хоолыг хэрэглэхгүй байх, ялангуяа өндөг майонез, бялуу, кремтэй жигнэмэг, хям, лазерсан бүтээгдэхүүнийг хүргүүртэй газраас худалдан авч байх. За гар дээрээс буюу өөргийн худалдаанаас хүнсний бүтээгдэхүүн худалдан авч хэрэглэхгүй байх зэргийг улсын онцгой комисс сэрэмжлүүлж байна. Алтай салбар улсын хоорондох намдор газар ховор ан амтын байгалийн баялгаараа алтай нутаг алдартай. Харин сүүлийн үеийн мэдээгээр энэ аймгийн нийт газар нутгийн 60% нь цөлжөөд байна. Цөлжилтийн эсрэг тэмцэхийн тулд моджуулах ажлыг энэ аймгийнхан чухалчилж байна. Аймгийн засаг даргын тамгын газрын нийлтийн өдрөлгөөр моджуулах хайныг уриалахад хүмүүс амьдралд хэрэгтэй үр шимээ өгдөг гэдэг утгаар нь чатрагны модыг илүү сонирхож байна. Ногоо хэрэм хөтөлбөрийн хүрээнд 30 жилийн хугацаанд 310 км газрыг гойлтой аймгийнхан ойжуулах төлөвлөгөөтэй байгаа. За одоогийн байдлаар 75 га газар буюу 1 км газрыг ойжуулаад байгаа юм а. Түүнээс гадна ховор ан амтны нутаг Алтайн салбаруулсаар мазаалаа 25, хавтгаа тэмээ 450 гаруй тахиад 100 гаруй байгаа гэдэг судалгааг байгаль орчны албанаас гаргаад байгаа юм байна. Манай аймаг бол ерөнхийдөө бол говь, хангайн одоо хангайн алтан өндөр улс тэрний хооронд өргөн одоо говьд байна. За энд бол цаг одоо бутлын ургамлууд бол их сайхан ургадаг байсан. Гэтэл сүүлийн үед нэг төлшин дэх маш их хэмжээгээр авч одоо хэрглэж байна. Одоо төмсөрөн газар л үзөөж байна. Одоо маш их одоо энд хайр гамгүй харьцаж байгаа юм үл явдал байгаа. Энэ дээр бол аймгийн одоо хяналтын байгууллагууд мэрэгжлийн хяналтаа байгаль орчны албад бол нэлээд тэмцээд сүүлийн төвсөрөн газарт одоо энэ цаг бутлаг урмлаг бол оруулах юм үндсэндээ бол зогсоос чадсан. За харин гар аргаар алт олборлолтдог байсан хүмүүсийн тоо гоёлтой аймагт эрс буурч байгаа мэт байна. Өнгөрсөн жил Чанбан сумд гар аргаар алт олборлож байсан 50,000 гаруй хүнийг тараажээ. Одоо бол өөр аймаг сумынхныг алт ухуулахгүй хориг тавьснаар тус сумын 50-60 хүн л ажиллаж байгаа юм байна. Цагтаа дотоодынхаа хэрэгцээг элбэг хангадаг байсан хөдлийн цемент чахан үйлдвэр тун удахгүй бүрэн хүчин чадлаараа ажиллах нөхцөл бүрдсэн байна. За үйлдвэрийнхээ 2 дахь шугамыг ашилтанд оруулбал жилдээ 200 гаруй мянган тонн цемент үйлдвэрлэх боломж бүрдэх юм. За өнөөдөр зах зээлд 1 тонн цемент 130 мянган төгрөгт хүрээд байна. Байгалийн салбар эрчимжиж эхэлсэн энэ үед үнийг тогтвортой байлгах хөдлөнөөс хөдлийн үйлдвэрийнхэн тонн цементийг 105,000 төгрөгөөр нийлүүлж байна. Харин цаашид үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх зорилгоор өөрсдийн хүч боломжоо түшхэлэн 2 дугаар шугамыг сэргээх төслийг хэрэгжүүлж эхэллээ. Энэ төсөл дээр 200 гаруй инженер техникийн ажилтнууд ажиллаж байгаа юм байна. Энэ 1-р шугамыг ашиглалтанд оруулад дээр нь ахад технологийн шинжилт хийснээр төсөл хүчин чадалд орно гэж. Одоо өөрөөсөө үчир ямар ч юм энэ шугам хийчихэд бол 3-400 гэдэг чинь төсөл хүчин чадлын 70% эзэмших боломжтой болох юм байна. За өнгөрсөн жил хөдлийн цемент чахан үйлдвэр 150,000 тонн бүтээгдэхүүн үйлдвэрлсэн байна. Харин шин шугам ашиглалтанд оруулахуд ямар ч байсан урд төршөөс зөөдөг цементийн хэмжээ багасгах юм байна. Үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх 2 дахь шугамыг засварлахад 12,000 доллар шаардлагатай бол олон жил ажилласан дадлага туршлагатай ажилтнуудынхаа хүчийг ашиглан 4.3 тэрбум төгрөгт багтаах боломжтой гэсэн судалгаа гарган ажиллаа эхлүүлжээ. За банкнаас авсан зээлэж 2 жил төлчих нь гэсэн тооцоог хийжээ. 80-аад оны үед үйлдвэр бүрэн хүчин чадлаараа жилд 500,000 тонн цемент үйлдвэрлэв.
явж байсан. Шин шугам ирэх 8 дугаар сард ашигланд оруулал хүчин чадал нь энэ хэмжээнд ойртох юм байна. Одоо та бүхэн гадаад мэдээ танилцуулъя. Өмнө Солонгос, Япон, Хятад болон Асианы гишүүн улсуудын санхүүгийн сайд нар өнгөрсөн даваа гарагт Испани, Мадрид хотноо бүс нутгийн эдийн засгийн байдлын талаар авч ялцсан байна. Энэ уулзалтын үеэр Азийн хөгжлийн банк хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлт болон ийм төрлийн бараа бүтээгдэхүүний хомсолт ороод байгаа хөгжиж байгаа улс орнуудад үзүүлэх тусламжийн хэмжээг нэмэгдүүлэх болсон мэдэгдсэн байна. Уулзалтын нээлтэд Азийн хөгжлийн банкны дэргүүн Харухика оролцсон, дэлхийн эдийн засгийн өсөлтийн удаашрал болон Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн хямрал, хүнсний бүтээгдэхүүний хомсол зэрэг нь ядуу буурай улс орнуудын иргэдийн амьдралд шууд нөлөөлж байна гэдгийг онцлон тэмдэглэжээ. Хөгжиж байгаа улс орнуудад цагаан будаа болон үр тариа тариалах, боловсруулах үйл ажиллагааг дэмжих зорилгоор тусламжийн санг нэмэгдүүлнэ гэдгээ тэрээр энэ уулзалтын үеэр албан ёсоор мэдэгдсэн байна. Холбооны гишүүн улсууд болон уулзалтанд оролцсон улс орнуудын санхүүгийн сайд нар энэ сангийн хэмжээг нэмэгдүүлэх тухай санал нэгдэн нийтдээ 7 тэрбум Америк долларын санг 11.3 тэрбум Америк долларт хүрэхээр болжээ. Япон улс энэ хүрээнд 35% хөрөнгө оруулалт хийхээр болсон байна. Сомалийн хэдэн хотод хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлтөйг эсэргүүцсэн жагсаал цуглаан болж байна. Өнгөрсөн даваа гарагт Сомалийн нийслэл Магадишо хотод хэдэн мянган хүн эсэргүүцлийн жагсаал хийж үүмэндэгдэжээ. Орон нутгийн цагдаагийн байгууллагын мэдээлж байгаагаар тус улсын зарим дэлгүүр хоршоо Сомалийн мөнгөн дэвсгэртээр гүйлгээ хийхгүй хэмээн зарласнаас хүмүүсийн бухимдал дээдсэгтээ хүрсэн байна. Эсэргүүцлийн жагсаалд оролцогчдод дэлгүүр зоогийн газруудын зөв чулуу шидэж нилээд гар цохирол учруулжээ. Цагдаагийн байгууллага үүмийн самууныг зогсоохын тулд гал нээсэн гэсэн мэдээлэлж ирж байна. Сэтгүүлчдийн мэдээлж байгаагаар энэ үеэр 2 хүн амнаас алдаж хэд хэдэн хүн гэмтэж шархаджээ. Улс төрийн болон эдийн засгийн хямралын улмаас өнгөрсөн 1-р сараас эхлэн тус улсын хүнсний бүтээгдэхүүн нь 2 дахин нэмэгдсэн юм. Өнгөрсөн даваа гарагт 1 баррель газрын тос 120 Америк долларт хүрлээ. Энэ нь энэ он гарсаар газрын тосны үнэ 20% нэмэгдсэн гэсэн үг юм. Нью-Йоркийн хөрөнгийн биржи мэрэгжилтнүүдийн мэдээснээр нэгэр улсын улс төрийн хямрал болон нефт нийлүүлэгч улс орнуудын холбоо газрын тосны бүтээгдэхүүний нөөц багасч байгаа тухай мэдээлэл хийсний дараа үнийн хэлбэлзэл ажиглагдсан байна. Хөгжиж байгаа улс орнуудад газрын тосны эрэлт хэрэгсэл нэмэгдэж байгаагийн улмаас цаашид үн нэмэгдэх хандлагатай байгаа тухай эдийн засгийн шинжээчд мэдээлж байна. Хятадын ерөнхийлөгч Ху Жинтао Япон улсад хийх албан ёсны айлчлалаа өнөөдрөөс эхэлж байна. Энэ нь төрийн тэргүүний хувьд сүүлийн 10 жилийн хугацаанд хийж байгаа анхны айлчлал өгөөд энэ удаагийн айлчлалаар хоёр улсын харилцааг урагшлуулан хөгжүүлэхэд голлон анхаарал хандуулж байгаа юм. Хятадын ерөнхийлөгч энэ үеэр Японы ерөнхий сайд Ясуо Фукудатай уулзсан, хоёр улсын харилцаа эдийн засгийн хамтын ажиллагааны талаар хэлэлцэхээр төлөвлөжээ. Тэрээр өнгөрсөн ям гарагт Японы хэвлийн төлөөлөгчдөд хийсэн уулзалтын үеэр хоёр улсын харилцаанд тулгамдаад байсан асуудлуудыг энэ үеэр хэлэлцэх болно гэдгийг илэрхийлжээ. Төвчлэн энэ үеэр дэлхийн цагуурын өөрчлөлтөд тэмцэх тухай болон төвдийн тухай асуудлыг хөндөх юм байна. Төвдийн асуудлын хүрээнд Хятадын ерөнхийлөгч өнгөрсөн ям гарагт Дэрхийн гигантын 14-р далай ламын төлөөлөгчдөд хийсэн уулзалтын талаарх мэдээллийг Японы талд өгөх юм. Мөн Хятад Япон улсын хооронд анхаарал татаж байгаа Хятадын зүүн эргийн газрын тосны олборлолт болон тус улсад үйлдвэрлэсэн шавжны хор бүхий баншны хэргийн талаарх мэдээллийг харилцан солилцох юм. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн байнгын гишүүн 5 улс болон Герман улс хамтран Иран улс цөмийн хөтөлбөрөөс татгалцсан нөхцөлд тус улсад эдийн засгийн шин сандлыг тавих юм. Дээрх 6 улсын төлөөлөөр 2006 онд Ираны эсрэг авсан эдийн засгийн хориг арга хэмжээг цуслах болно гэсэн шин сандлыг тавиад байсан юм. Одоогийн байдлаар Ираны эсрэг 3 дахь удаагийн эдийн засгийн хориг арга хэмжээ хэрэгжүүлж байна. Харин Ираны засаг захиргаа энэ саналаас шууд татгалзаж байгаагаа мэдээллээ. Ираны гадаад хэргийн яамны төлөөлөгч Махмед Аль-Хусейни хийсэн мэдээлдэлдээ Иран улс энэ төрлийн шин саналын талаарх мэдээллийг хүлээж аваагүй байгаа тухай илэрхийлсэн байна. Тэрээр үг хэлэхдээ Ираны цаашдын хөгжлийн үйл ажиллагаанд тус улсын ард иргэд өөрсдийн санаа бодлоо илэрхийлэх эрхтэй хэмээн өгүүлжээ. Энэхүү Ираны тал шин саналаас татгалцсан нөхцөлд цөмийн хөтөлбөрийн үйл ажиллагааг зогсоох хүрээнд хийгдэж байгаа гэрээ хэлэлцээ үр дүнгүй бол хандлага тавина гэж улс төрийн ажиглагчид мэдээлж байна.